Хай хэдүүл өнөөдөр Steal a Brainrot ч гэсэн штэ. Хулих ч гэсэн бүр яг гоё ганцаараа тоглодог Brainrot-ыг олсон. Яг хоо олуулаад тоглож болно л доо. Гэхдээ хүмүүс бие биен рүүгээ орвол эдэр энэ мэндээс ингэж гараад ирдэг байхгүй. Гэхдээ одоохондоо би хоёр давхартайгаа энэ бол миний base. Энэ дотор юм бол хийцэн л байгаа юм даа. Тэгээ юу хийснийг харуулъя. Харж болдоггүй юм юм. За одоо намайг дахиад ийш хэдэн юутай болоход хэд юу дутуу гэж би бол ориг дээр нь бас хоёр давхартай шүү дээ. Жирафа челестэй авах ёстой. Жирафа челестэйтэй хүн байна уу? Надад жирафа челестэй өгөөч гуй. Надад найздаг хүн ер нь байгаа юм дөө. 76 найзтай болж явлаа. Байрны зүйл 6 7 ч болохгүй явлаа. За. Энэ ер нь штэ. Энэгээр гоё юм таарчаасай билээ. За хэдүүл нэг тоглоом тоглолоо. Энэ дээр нэг ч удаа ногоон өнгөнд хүрч болохгүй шүү зөө. Өө, хараад байсан чи би хүртэл ногоон юм биш. Өө. На на No. Yes. Үгүй. Дарчуу. За. Хөрөр. Бас ногоон brain rot бас хүрэхгүй. Е би дүнсэр хүрцэн. Яг энэ дээр ингэж хүрцэн. Одоо улаан хүн төрөхгүй. Улаан хүн төрөхгүй шүү. Йоо, яг хүрч шít. Йоо, no, хүрчлээ. Лазер төрсөн хэвсэндээ хүрчлээ. За, ерөнхийдөө 7 цагаас тоглоно ш. 7 цагаас манайхаа тоглоно шүү. Холбогдох хүн байвал доор комментэн дээр нэрээ бичээрэй. За. Ийм хурдан бичлэгээ дуусгах байсан мó гэвэл тийм ээ. Анханаас би шууд энийг л хэлэх гээд байсан. Үдээ..